аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар нь ачлалт наран хайрхан ивэл эмнэлэгтэй хамтран олон нийтийн оролцоонд түшиглсэн халамжийн үйлчилгээ ахмад насны цогц тусламж үйлчлэгийг бол хэрэгжүүлж эхлээд байна. За энэ хүрээнд бол Ховд аймгийн хэмжээнд одоо 9000 гаруй ахмад настан байдаг байна. За үүнээс нэг өөрөөр хэлбэл 300 гаруй одоо ахмад настанд бол тус үйлчлэгийг бол үзүүлээд байгаамаа. За ахмад насны одоо цогц үйлчлэгээний хүрээнд ачлалт наран хайрхан ивэл эмнэлэг маань за идэвхтэй насжилтыг дэмжих үйлчлэгээ гэсэн үйлчлэгийг бол яг өөрийнхөө эмнэлэг дээр бол зохион байгуулдаг байгаа. За энэ хүрээнд бол лавлгаа мэдээллийн үйлчлэгээ, зөвлөгөө өгөх үйлчлэгээ, за хөгжлийг дэмжих үйлчлэгээ, зөв хооллолт, дасгал хөдөлгөөн, эрүүл мэндийг дэмжих үйлчлэгээ, за гэр бүлийн хүчирхийллээс хамгаалагдах үйлчлэгээ гээд нийт одоо 270 ахмад насны үйлчлэгээнүүдийг бол хүргэдэг байгаа. За ахмадуудад үнэхээр хэрэгтэй үйлчлэгээ бол гэрээр одоо ахмадыг асрах үйлчлэгээ байгаа. За энэ хүрээнд бол за өдөр тутмын үйл ажиллагааг дэмжих үйлчлэгээ, одоо нийгмийн харилцааг дэмжих үйлчлэгээ, байнгын асаргаа шаардлагатай байгаа зорилттой бүлгийн нийт одоо 60 ахмад наснд бол үйлчлэгээг үзүүлдэг. За энэ үйлчлэгээнд бол одоо гэрт нь очиж одоо угаалга, цэвэрлэгээ хийх, усанд оруулах, за гэрийн ажилтнанд туслах, түлээ нүүрсийг нь бэлдэх гэдэг ийм үйлчлэгээ хүртэл үзүүлдгээр бол маш их онцлогтой байгаа. Ер нь байгууллагад бол 6 жил болж байгаа. Нийт бол хөдөлмөр халамжийн газартай бол хамтарч ажиллаад бол 4 дахь жилдээ явагдаж байна. Тоног төхөөрийн хувьд бол манад нийт одоо 16 долоон төрлийн нэр төрлийн яг физ хэмжлэгээний аппарат тоног төхөөрөмж ажилладаг. Хүний нөөцийн хувьд бол нийт манайх 15 ажилчинтай. Эмч, сүлэгч, одоо асрагч нийлээд бол 15 ажилтнтай. Хүний нөөцийн хувьд бол хангалттай үйлчлэг үзүүлэх бүрэн боломжтой. Сая сүүлийн 25 оны тендер маань бол дандаа нийгмийн эрүүл мэндийн рүүгээ чиглэсэн учраас нийгмийн эрүүл мэндийн 2 ажилтан, хөдөлгөөн төсөлчнийг, бүр сэтгэл зүйчнийг ингээд үнц оронтой доор ажиллаж байна. Ачлалт наран хайрхан ивэл эмнэлгийн тухайд бол за олон нийтийн оролцоонд түшиглсэн халамжийн үйлчлэгээний хүрээнд бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд өрх, за идэгшгүй хүнд өвчтөй иргэдэд одоо үзүүлэх үйлчлэгийг бол бас нэг 60 иргэнд бол үзүүлээд байгаа. За түнчлэн хөгжлийн бэрхшээлтэй иргэн болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй өрхөд одоо үзүүлэх үйлчлэгээнд бас нэг 24 орчим иргэнийг бол хамруулж байгаа. За мөн одоо олон хүүхэдтэй өрх толгойлсон эцэг эх, за шилжин суурьсан нийгмийн дэмжлэг тусалцаа одоо зайлшгүй шаардлагатай өрх иргэнд үзүүлэх үйлчлэгийг 16 хүүхдийг бол тус хамруулан одоо ажиллаж байгаа юм а. Одоо олон нийтийн оролцоонд түшиглсэн халамжийн үйлчлэгээнд хамрагдж байгаа иргэдийн хувьд бол маш их чухал одоо ийм үйлчлэгийг хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газраас тус эмнэлэгтэй хамтран зохион байгуулж байгаад за ахмадууд болон дээрх үйлчлэгийг авж байгаа иргэдийн хувьд бол үнэхээр сайшаалтай бас талархалтай байгаа юм а. Угсаа үеийн мөчл өвддөг хөлгаар тэгээд нуруу их нурууны суулттай. Хэд хоног дээр энэ үйлчлэгийг авч байна? Би чинь түрүүнийг 5 өдөр яваад сая нэг хэдэн хоног бас энд хөвцсөн. Хэдэн хоног энд 7 хоног хөвтөөд тэгээд одоо бүр гайгүй сойр шахууд болчихсон лээ. Одоо ямар ч хэсэ нуруу дахиагаад байсан гайгүй л байна. Хамдууд маань энд бас ингээд бөөнөрөө цугладаг гэсэн шүү дээ. Тэгэхээр нэг өсөндөө цагийг бас их гоё өнгөрөөж байгаа шүү дээ. Энд чи бүр эдгээр чинь бүр хопи уугаад өдөрс чинь аюу хөзөр мөдөр тоглосон. Аюу сайхан өнгөрөж байгаа явд юм байл шүү дээ. За хүмүүс ирнэ гоё байна гэдэг л хурж байгаа шүү дээ. Тийм аппарат аюу гоё юм билээ. Тэгээ ингээд нуруу хүзүүгээр ингээд одоо энэ хүзүүний шохоцолттой юундар ингээд юу яаж хагаад тийм 20 минутаар ямар ч яваад тий. Лавлгаа мэдээллийн үйлчилгээнд ахмад насны нөхцөл байдлыг үнэлэн үйлчилгээний хэрэгцээг үнэлэх, тодорхойлох, ахмад насны хэрэгцээ сонирхолд нийцсэн эрүүл мэнд, нийгмийн халамж, хууль эрх зүйн үйлчилгээний талаар мэдээлэл өгөх. Ахмадуудад тулгарч буй асуудалд шаардлагатай мэргэжлийн ажилтнанд зөвлөгөө өгөх. Ахмадууд идэвхтэй оролцуулах уулзалт арга хэмжээг зохион байгуулах. Хөгжлийг дэмжих үйлчилгээнд оюун ухаан сэргээх дасгал, шатар, даам, даалуу, хөзөр, эвлүүлдэг тоглоом, сэтгэхүйг хөгжүүлэх тоглоом, зураг будах, үгийн сүлжээ бүглэх зэрэг. Чадвагчуулах сургалт үйлчилгээнд хууль эрх зүй, гадаад хэл, монгол бичгийн сургалт явуулах, нэхмэл, сүлжмэл, шүр хэлхэх, гард орох материал ашиглан бэлэг дурсгалын зүйл хийх, төрөл бүрийн нарийн вов хийх, хоол хийх, жижиг бизнес эрхлэх сургалт явуулах.
Технологийн сургалт үйлчилгээнд орчин үеийн техник хэрэгсэл, компьютер, гар утас, гэр ахуйн цахилгаан хэрэгсэл ашиглах сургалт зохион байгуулах, банк, e-Mongolia төрийн үйлчилгээний цахим систем, гар утасны аппликейшнээр дамжуулан цахим үйлчилгээнд хамрагдахад зөвлөх, чиглүүлэх, хол амьдарч байгаа хүүхэдтэйгээ цахимаар холбогдоход дэмжлэг үзүүлэх, туслах, дасгал хөдөлгөөн хамрагдах үйлчилгээнд биеийн тамир, арабик, йога, явган аялал зэрэг эрүүл мэндийг дэмжих алхалтын клуб, дугуйлан онлайн хичээлээр дамжуулан эрүүлжүүлэх, зөв суух, алхах зэрэг хөдөлгөөний эвслийг сайжруулах, түнчлэн сэтгэл зүйг дэмжих зорилгоор бүжиг дасгал хийх. Ялангуяа одоо сэтгэл гутралын эсвэл одоо янз бүрийн стрессийн юмнууд бол маш их ажиглагдж байгаа. Гэр орондоо хүүхдүүдийг ингэж өөр зээл гэж өчнөө л одоо асуудлаа бид нарт бол ярьж байна. Тэр болгоныг одоо бид нар та нар аль болох одоо зөв бай, зөв хооллолтой бай, зөв амьдралын хэм маягтай бай. Тэгээд гол нь сэтгэл зүйчээ бол тэр тал дээр төлхөө одоо тулгуурлаж ажиллаж байгаа. Нийгмийн ажилчид маань ч гэсэн гэрээрээ ер нь бол тэр талын зөвлөгөөг маш их өгч байгаа. Ер нь бол гэрээ асаргааны хүмүүс бол үнэхээр бас бэрхшээлтэй байна. Олон жил асруулсан ахмадууд, олон жил асруулсан тийм хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна. Тэр бүгд дээр л одоо сэтгэл зүйч, нийгмийн ажилтнууд нь хоёр маань тулгуурлаж ажиллаж байна. Эмчилгээ гэхээсээ илүү одоо бид нар нөгөө нийгэм эрүүл мэндийн талаас хөдөлгөөн засгал, зөв хооллолт, амьдралын зөв хэм маягийг л одоо хамгийн гол нь ахмадуудаа суулгах нэг чухал байгаа учраас тэр талын зүйлэн ч бид нарт ер нь ажиглагдж байгаа учраас тэр тал руугаа чиглүүлж дараа жилээс бол эмчилгээ биш сургалт тал руугаа үлдээх болон чиглэнэ л гэж ер нь төлөвлөгөөнд оруулж ажиллаж байгаа ш. Дурлаа. За ингээд энийгөөсүүлээд ханайтаас урдчлаас эргэлээ шүү дээ. Юуны гацыг ингээд энэ хоёр хонхорхон дараа техникийн ард ингээд энэ одоо ханаад ирэхэд ингэж яагаад цэгийнхаа массаж хийж за явуул. За таны хувьд бол ивэл эмнэлэгтэй гэрээгээр одоо хамтран ажилладаг юм сайн дурын асрагч юм байлээ. Тэгээд нийтдээ өдөрт одоо нэг хичнээн айлаар орж үйлчилж гин хичнээн хүнд одоо та үйлчлэгээ үзүүлж гин. Өдөрт би 7 өрхөөр ордгийг. Өндөр настан 5 2 хөгжлийн бэрхшээлтэй иргэд. Энэ айлд очиод өндөр настангууд болохтой яг мэдээлэл өгөөд дасгал хөдөлгөөн заа. Юун дотор энэ хөгжлийн бэрхшээлтэй асуудал болохтой төлөө төлшийн хагалж өгнө, гэр ормын цэвэрлэн бич баримтуудын төсний хямдрал би юу яасан Канадад бараад аваачаад багийн даргад нэгтсэн. Энэ хүний им аммаар нэгтэр нэм аваач юунд үзүүлнэ. Эмчд үзүүлээд эмчээс нэг оюугын рецептийг аваад хөнгөлтэй юм авч өгнө. Саажилтаа усуудад тохирсон юунууд дасгал хөдөлгөөнүүдийг зааж өгдөг. Байнга асаргаатаа тэгээ гэрээсээ гарч чадахгүй хүмүүсийн хувьд бол бас сэтгэл готролтой ганцаардалттай байдаг шүү дээ. Тэгээ таны хувьд бас ингээ өдөрт ирээд хань болоод зөвхөн одоо туслахаас гадна таныг ингээд ирэхээр хүмүүс ер нь хэр хүлээж авч ийн бүгд их баяртай л байгаа бах та. Бүгд баяртай хүлээж авнаа. Тэгээ шаардлагатай үед ирээд энэ дурсан чинь сануулна. Нөгөө санамд нь юу атсуулсуудад бол би нөгөө залуугийн явдал залуудаа юу ажиасан. Тэгээ залуугийн янз бүрийн нэг залуу насны дурсамжуудын яриулна. Сайхан ардын дуу муу тавьж өгнө. Утсаараа сайхан дуулна. Хоёулаа сайхан дуулна. Ярина, хөөрнө. Тэгээд сэтгэл санаагийн дэмжин хүүхдүүд нь болохоор нэг асаргаас үйлгааны талаар ярьж өгнө. Зөв хооллолт хүүхдээ ээж ингэж хооллолоор эдний хүүхд бол энэ хүн чинь 3 удаа харуулсан гэхэд маш их сайн юу асан тэр хүүхд нь маш их сайн асарсан. Би ч юу асан улаан цагламгаар дамжуулаад одоо сүүлийн үед энэ ивэл эмнэлэг халамжаас олон нийтэд төсөлсөн халамжийн үйлчлэг өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст үзүүлэх үйлчлэг. Энэ үйлчлэг бол маш сайн үйлчлэг усууд багтаж байна. Юу яагаад үргэлж ирж байгаа чи манад ирээрээ гэдэг одоо нэг 10 удаа бол зарим айлд ихтэж, зарим айлдаа зөх айлдаа бол 10 удаа очтон бол зөв юм гэж бодож байна. Зарим усууд нь бол бас хүлээж авахгүй янз янз усууд байдаг л да тий. Янз янз тэгээд нэг жожиг тийм усууд байдаг. Ганцаардаг ийм юутай усууд бол маш их хүний мөрөөдөл болдог байхгүй. Тэгээд би ирээд сайхан ном уншиж гэн дуу муу тавьж гэн хүүхдүүд нь бас сайхан дуу тавиад өгсөн байлаа. Энэ хөгжим аваад өгсөн байгаа. Хөгжим аваад энэ дуудаад байж. Та өдөрт 7 айлаар ордог гэсэн шүү дээ. Тэгэхээр ганцаараа ингэж явхад ер нь хүрлцэж гин үү цаг хугацааны хувьд шахагдж байгаа. Амар шахагдж байгаа.
Тэгээд унаатай болохоор ятах юм байхгүй. Тэгээд унаа муутай үедээ бас бид нэр юугаар явган өөрхөн айл майлороо тэгээд. Тэгэхээр ер нь цаашид бол энэ сайн дурын ажилчдын тоог болж өгвөл бас нэмэгдүүлвэл зүгээр юм шиг Ер санагдаад нь сайн дурын ажилтныг нэмэгдүүлвэл нэгдүгээр төстэй нэмэгдүүлэх нь зүйтэй гэж чинь хоёрдугаар төстэй одоо би бол хөгшөрлөө би юу улаан загалмаас эхлээл ингээ сайн дурын ажилт хийгээд явсан. Одоо цааш нь залуу хаалган бэлтгэе гэж би боддог байхгүй юу. Тэгээд энд болохоор та хийгээд өгнөх төр нь би их баяртай яасан та надад бас ингээд хүн юм хийгээд өг гэдг юм байна гэж бодоод би энэ ивэл эмнэлэгт бол маш их баярлаад ингэж ороод ажиллаж байгаа. Цэцэгч ирээд бол надад бол оноо хүүхдүүдийг байхгүйд бол надад туцалдаг. Ирээд одоо яаж ийж юу дутгчээ би чи яаж ингэж асууж ирээд би юм байна, тийм байна. Одоо их чинь ийм хиймээр байна гэхээр та хийж чадах юм уу гэдэг. Би хийж чаддгүй та надад туслаад хийгээд өгөөч гэхэд хийж өгөөд миний гэр орон цэвэрлээд намайг усанд оруулаад хумс ураг юм аваад атадаг намайг. цэцгэгчиг ирснээс хойш ер нь таны биеийн байдал болон сэтгэл санааны байдал ер нь ямар Сайхан байгаа. Одоо өдөрт ингээ ганцаараа байдаг цэцэгт ороод ирээсэй гэдэг мөрөөдөө сууж ирсэн. Одоо цаа мөрөөдөө суудад л ороод ирлээ. Та нар ороод ирлээ. Маш их баярлж байна та. гоё юм сэргэн засах дасгалууд бол тань зааж өгч үлээ шүү. Заад өгчээсэн. Тэгээд хуруу муруу ингээ гараа ингээ Энэ гар хөдөлгөд энэ гар жаахан одоо юу яаж байгаа болохоор чадахгүй байна. Жаахан. Одоо ингээ хөдөөд байна. Одоо ийм байсан, колос ийм байсан. Одоо гар хөл болж байна. Тэгээд заримдаа нэг аягтай гараараа юм байгаад идэн заримдаа байж чадахгүй байна. Тийм байна. Өдөрт одоо цэцгэгчиг ирээгүй үед та нэг ойролцоогоор хэдэн цагийг ганцаараа өнгөрөөж байна. Энэ хугацаанд бол ямар бэрхшээл танд тулгарч байна? Би ганцаараа хотрахгүй. Нэг хүүхэд нь өглөө яваад 1:30 хүүхэд нь 1:30-аад хүүхэд нь явдаг. Ганцаардахгүй. Ганцаараа байх бол боломж байхгүй шүү дээ чадвар. Байхгүй. Би саяхан нөдөн хавар ганцаараа байж байгаа манай охин юм энэ доош ороод би ороод ирээ ээж заахаар гэрлийн мөнгө өгчөөд ирээ гэж явсан. Ингээ байж нэг хүн хаалга татсан. Тэг хүн оржээд надад юм асуусан. Тэгээ мэдхгүй минь хөө гэсэн. Тэг гараад тэг над руу нэг муухай асан. Энэ юм муухай астай хүн байсан бэ гэж бодсон би. Тэгээ тэр хүн явсан. Тэг долгоор гээд эвгүй болсон. Эвгүй одоо би цэцгэт рүү яасан. Цэцгээ миний толгоор ирээд нэг сонин боллоо. Яаж чадах байлаа. Та хурдан хүрээд ирчээ гэсэн. Тэгээ цэцэгт за би яваад очио гэсэн. Эрт нь манай ох ирсэн. Тэгээ би ухаан алдсан байсан. Тэгээ би цэцэгт охиндоо хэлсэн. Тэгээ би мэдхгүй байна. Тэнээс хойш яваад айснаас болоод хэлгүй болсон би. Энэ нэг ч мэдж байгаа нөө. Хэлгүй болсон мэдж байгаа. Эмнэлэгт би хэл оруулсан шүү дээ. Гэрээр асрах үйлчилгээнд өдөр тутмын үйл ажиллагаа туслах дэмжих үйлчилгээ, гэр орны цэвэрлэгээ, угаадлага, эндүүдлэг, хувийн ариун цэвэр сахихад туслах, усанд оруулах, шүд, гар нүүр угаах, хувцас өмсгөх гэх мэт, хооллох, бие засуулах, мод түлээ бэлдэх, ус авах, хоол хүнс бэлтгэх, дэлгүүрээс хоол хүнс бараа худалдан авахд дэмжлэг үзүүлэх зэргээр бие даан амьдрахад хүндрэлтэй ахмадуудад дэмжлэг үзүүлэх аюулгүй 5 тухтай орчин бүрдүүлэх. Нийгмийн харилцааг дэмжих үйлчилгээ. Гэрээс гарах боломжгүй ахмад насанд ганцаардлаас сэргийлж харилцан ярилцаж сэтгэл санааг нь дэмжих, гэр бүлийнхэн, найз нөхөдтэй холбоо барихад туслах, ном сонин унших, гар хөдлийн хөдөлгөөн сайжруулахад нь туслах, гэрээс гарах боломжийг нь хангах, захиргаа, банк зэрэг байгууллагад үйлчлүүлэхэд туслах, олон нийтийн үйл ажиллагаанд оролцоход дэмжлэг үзүүлэх, сэргээн засалт, соёлын газар, ахмадын төвд хүргэж өгөх, гэрийн орчны аюулгүй байдлыг шалгах, осол гэмтлээс урьдчилан сэргийлэх зөвлөгөө өгөх, хэрэгцээт бараа бүтээгдэхүүн захиалах, хургуулахад туслах, байгууллага үйлчилгээний газруудтай холбогдож асуудлыг шийдвэрлэхэд туслах зэрэг үйлчилгээг Ховд аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар ачлалт наран ивэл эмнэлэгтэй хамтран зохион байгуулж байна.